Сайн бацхан уу хүмүүс үзэгчтэй. Улсын их хурлын хамгийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлтсийн хууль сурталчилгал холбооноос та бүхэнд хүргэдэг 76-26 парламент ток шоу нэвтрүүлгийн өнөөдрийн зочин улсын их хурлын эрхэм гишүүн Тэрэш Дог байх болно. Тэгэхээр бид өнөөдрийнхөө нэвтрүүлгээр өнгөрсөн 6 дугаар сард улсын их хурлаар батлагдсан гарсан хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хуулийн талаар ярилцахаар нэвтрүүлгийг зочныг урьсан юм. Оны байдлаар хөдөлмөр халамжийн үйлчилгээний газарт бүртгэлтэй ажилгүй ирээдүй бүс нутгаар нь ангил бол баруун бүсэд 6195, хангаан бүсэд 11293, төвийн бүсэд 8372, зүүн бүсэд 3980 иргэд байдаг бол Улаанбаатар хотод 29000 гаруй иргэд байдаг байна. Эдгээр ажилгүй ирээдүйг насны бүлгээр авч үзвэл 23.9% нь 15-34 насны, 34.2% нь 25-34 насны, 25% нь 35-44 насны, 16.5% 45-59 насны, үлдсэн 0.3% 60-аас дээш насны иргэд эзэлж байна. Харин боловсролын түвшинээр авч үзвэл нийт ажилгүй иргэдийн 1% нь магистр, доктор, 21.1% дипломын болон бакалаврын, 6.9% тусгай мэрэгжлийн дунд, 7.3% техникийн болон мэрэгжлийн, 45.9% бүрэн дунд, 13.4% суурь, 3.4% бага боловсролтой хүмүүс эзэлж байгаа бөгөөд огт боловсролгүй хүмүүс 0.9% эзэлж байна. 2010 оны байдлаар Монгол Улсын нийт хүн ам 2,780,000, үүнээс хөдөлмөрийн насны хүн ам нь 1,863,000, эдийн засгийн өвчтөний хүн ам нь 1,147,000, ажиллах стен тоо 1,033,000 гэжээ. Хууль маань одоо яг оны 10 сараас эхлээд 11 сараас эхлээд мөрдөгдөж эхэлсэн байгаа. Өнөөдөр Монгол Улс бол хөдөлмөр халамж хоёр маань хамтдаа нэг байгууллагын дор нэг дээвэр дор байдаг. Тэгэхээр өнөөдөр халамжийн байгууллага маань ямар ачаалалтай яаж ажилладаг бэлээ тий. Тэгэхээр ингээд энэ хоёр маань нэг дээвэр дор орчхороос ажлын ачаалалаасаа шалтгаалаад эсвэл нөгөө хүмүүсийн сонирхлоосаа шалтгаалаад хөдөлмөр эрхлэлтийн асуудал хоёрдугаар зэрэг тавигдаад яваад байна. Тэгэхээр энэ хөдөлмөр эрхлэлтийн тухай асуудлыг хариуцсан төрийн тусгай байгууллага ажиллах хэрэгтэй хөдөлмөр эрхлэлтийн тухай асуудал маань өөрөө бас ядуурлалтаа халдвардаг юм шиг. Бас маш чухал асуудал гэж яддаг. Нийгмийн хамгааллын маш том асуудал. Тэр энийг тусна гарах хэрэгтэй гэсэн саналуд нэлийн явж байна. Тэр хууль маань гарлаа. Энэ хууль дээр энэ асуудал юу нь яаж тусгагдваа ингэ. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжинэ гэдэг маань бол юуг нь дэмжих юм бэ гэж. Юуг нь дэмжих нөхөр бол нэгдүгээрт бол саяны хэлж байгаа байгууллагын хувьд одоо яаж болж үзэх хэвчтэй. За хоёрдугаарт нь бол яг тэр чадварлаг бөгөөд мэрэгжилттэй 40-оос дээш насны хүмүүс гэдэг юм уу тэр хүмүүс ажил хийх сонирхолтой байдаг. Ажлын байр бий байхгүй бол тэдэнд тусалдаг газар гэж байхгүй учраас энэ хүмүүсийг яа дэмжих вэ? А зах зээл гэдэг юм уу аль эсвэл өөрсдөөс нь үл шалтгаалах шалтгаалахаар одоо тийм одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэд бол ажил хөдлөмөр эрхэлж чадахгүй байгаа. Энэ хүмүүсийг яаж дэмжих ёстой юм? За нөгөө талаас нь бол ерөөсөө ажил хийх гээд явж байгаа хүмүүсийг ажилд аваад тэр одоо ялангуяа саяны ахмад настай гэдэг юм уу хөгжлийн бэрхшээлтэй мэрэгжил боловсрол дутуу хүмүүс ажил тавьж байгаа ажил олгогчд маань яаж одоо тэднийс бас тодорхой хэмжээ дэмжих шаардлагатай шүү дээ. Энэ үүднээс практик шаардлага нь гарч ирсэн лээ. Тэгэхээр улс орны хөгжлийн ерөөсөн гол тулгуур нь бол эрүүл хүн боловсролтой хүн ажилтай хүн байх ёстой. Нийгэм хамгааллын хөдөлмөрийн яам гээд ингээд ийм яам та байна. Энийг салгая гэдэг асуудлыг бол олон зарим гишүүд тавьсан түүний дотор бас миний хувьд бол ерөөсөө Монгол улсын өнөөдөр номер 1 асуудал ямар асуудал вэ? Ажилгүй л. Ажилгүй байх гэдэг бол ядуурлалтай. Ийм учраас нийгэм хамгааллын хөдөлмөрийн яамыг салгая. Тэгэхээр нэр нь хүртэл эхлээд халамжлая. Дараа нь хөдөлмөрлөе гэсэн үг байгаа. Нийгэм хамгааллын хөдөлмөрийн яам гэдэг. Тийм учраас хөдөлмөрийн яам байгуулах гэдэг асуудлыг нэлээд тавьсан. Тэгээд яг хуулийн дээр бол янз янзаар ярьсаар байгаад хөдөлмөрийн асуудал ихэлсэн агентлагтай болъё гэсэн ийм үгээр л орцсон байгаа. Ер нь бол цаашдаа энэ улс орны одоо хөгжилд ард түмнийгээ ажилтны байртай, ад жаргалтай, хамт олонтой болгох гэх юм бол энэ хөдөлмөрийн асуудал дэмжсэн төрийн байгууллага түүний дотор яамт болох хэрэгтэй. А гэхдээ энэ бол нэг дэвшилтэй ямар ч агентлагтай болъё хөдөлмөрийн асуудлыг хариуцныг нэг төрлийн байгууллагатай болох гэдэг нь бол нэг юм л да. Өнөөдөр бол халамжийн газар юуны хөдөлмөр эрхлэлтийг дэмж хөдөлмөрийн газар очих нэг байгаа. Тэгэхээр яванда нийгмийн халамжийн газар хөдөлмөрийн газар гэж тусдаа хоёр агентлаг болно гэсэн үг үү? Нэгдээ хууль гарсан бол дорн хийх хэрэгтэй. Яг гэвэл асуудал өөрөө чухал байгаа юм үед бол асуудлыг дорн шийдэж явах хэрэгтэй. Нэгдээ хууль гарсан. А зүгээр засгийн газрын гишүүн хөдөлмөрөөр овгуулсан тийм яам байгуулах гэдэг асуудлыг
бид одоо 50 дийлээгүй. Тэгтээ бол агентлаг байгуулах асуудал нэг тийм хуулиар асууж байгаа агентлагийн зад тусад нь гаргаад тэгээд яг хөдөлмөрийнхэн асуудал дээр анхаарал тавьчих юм бол энэ маш чухал. Тэгэхгүй бол одоо нэг хөдөлмөр халамж гэхээр чи ингээд нэг халамжийн асуудал үнэхээр их асар их цаг хугацаа шаардж байна. Гэтэл бол яг энэ хөдөлмөрийг хариуцсан асуудал чинь одоо цуг байгаад байгаа учраас энийг нэг салгаж үтсэн. Хөдөлмөрийг дэмжих тухай хувьд маань та түр хэлэлдээ бас яг одоо ажил олоход төвөгтэй 40-аас насны хүмүүс байдаг ч юм уу хөгжлийн бэрхшээлтэй эсвэл ур чадваргүй тэр хүмүүст илүү их дэмжлэг үзүүлэх боломжтой. Тэгэхээр энэ хуулийн бас зарим заалтууд дээр их айтахан заалтууд байна гэдээ бас яг энэ хуулийг үзэж байгаа үдсэн харсан хүмүүс мэдэрэй дээ тий. Ялангуяа энэ малчин хуваараа хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүс нөхөрл хоршоо байгуулахад үзүүлэх дэмжлэгүүд гэдэг. Нэг талаас одоо хуваараа эрхлэх аж ахуй эрхлэх гээд байгаа жижиг дунд бизнес гэсэн хүмүүс энийг талаас бас тийм. Энийг дэмжих талаар бас нэлийн хэдэн айтайхан заалтууд орсон байл да. Нэг жоохон дотрууч хэлвэл малчдыг бол ерөөсөө хөдөлмөр эрхлэгч гэж ерөөсөн тийм тодорхойлдгүй. А малчдтай гэрээгээр ажиллаж байгаа хүмүүсийг бас хөдөлмөр эрхлэгч гэж үздэггүй. Тэгэхээр одоо гэрээгээр хүн ажиллаулж байгаа тэр малчин хүн чинь бол одоо ажил олгогч мөн шүү дээ. Тэгэхээр энэ агуулгаар нь бол одоо тусгаж өгсөн л дөө хөдөлмөр эрхлэлтийн дэмжих сангаас олох одоо санхүүгийн дэмжлэгийг олохоор тусгаад өгчихсөн. Малчин болон хуваарийн хөдөлмөр эрхлэгчдэд 5 сая хүртэл. Энэ бол том дэмжлэг шүү дээ. Малчин болон хуваарийн хөдөлмөр эрхлэгчдэд 5 сая хүртэл. За нөхөрл хоршоо байгуулах юм бол 10 сая хүртэл төргийн зээлийг 2 жил хугацаагаар олгоно. Гэт ингээд цааш нь энэ дээр одоо ажил олоход хүндрэлтэй иргэдэж байгаа. 2 сая хүртэл төгрөгийн материал түүхийд хүндрэлтэй иргэдийн дотор бол хөгжлийн бэрхшээлтэй магадгүй юу 40-оос дээш насны хүмүүст одоо ажил олгохгүй шүү дээ. Тэрийг бол хүндрэлтэй иргэдийн тоонд оруулсан учраас өөрсдөө үйл ажиллагаа явуулаад ингэх юм бол материал түүхийд бордоо, малын тэжээвэр, тоног төхөөрөмж хэрэгсэл авахт нь 2 сая хүртэл төгрөний одоо зээл олох тийм зүйл оруулсан нь энэ бол нэлээд том дэмжлэг. Өөрөөр хэлэх юм бол чи хөдөлмөр л хөдөлмөрлөхийг бол дэмжинэ гэдэг. Энэ агуулгаар л чи зүгээр гэртээ сууч хамт халамж өгье гэдгээс арай нэг өөр сонсогдоод байгаа үз. Гадаадад хөдөлмөр эрхэлж байгаад ирсэн хүмүүс маань бас орондоо их орондоо ирээд янз бүрийн үйлдвэрлэл тухайн тэр газартаа сурсан зүйлсээ хэрэгжүүлээд ингээд ажилтдаг шүү дээ. Тэр хүмүүс хандсан тэр хүмүүс зориулсан бас дэмжлэгийг оруулахаар тусгсан байна гэдэг зүйлээ энэ талаар дэлгүүр байна. Гадаад яваад орж нэг хідэн дөгөргөө цуглуулад орж ирж байгаа тэр хүмүүс нэгдүгээр тэр хүмүүс бол гадна дотн байжгаа бизнесийн туршлага байна, ажил хийх тийм чадвар байна. А гэтэл хүрээд ирэхэд яг ямар үйл ажиллагаа явуулах вэ гэд. Ингэхээр тэрэнд нь бол дэмжлэг үзүүлж, мэдээлэл одоо хангах, инкубац үйлчилгээ үзүүлэх тийм боломж гарч иж байгаа юм. Бизнес инкубаторын төв гэдэг бол хөлм халамжийн өвчний газраас зөвшөөрөлтэй мэдсэн зөвлөгөө үзүүлэх юм эрхтэй зөвлөгөөдтэй ингээд хуваараа бизнес эрхлэгчдийг дэмжих хүчлэх үзүүлдэг юм байгуулга байгаа. Тэгэхээр үндсэндээ бол нэг 3 төрлийн үйлчилгээ гэж ойлгож байна. Тэгэхээр яг сааж захиных нь бол аж ахуй эрхлэлтийн сургалт гэж байгаа. Тэгэхээр тухайн бизнес эрхлэгч одоо бизнесээ эхлэхийн тулд тийм ээ бизнесээ эхэл хөгжүүлэх гэх мэт юм аж ахуй эрхлэлтийн сургалтанд суугаад мэдлэг одоо олж аав. За дараагийнх нь бол өөрөөсөө яг үйл ажиллагаа эхлэхийн өмнө төсөл хөтөлбөр боловсруулах юм шаардлагатай бол төсөл хөтөлбөрийн мэдээлэл зөвлөгөөний үйлчлэгэнд бол хамрагдчих болно. За 3 дахь үйлчлэгэ бол бизнес инкубацийн үйлчлэгэ гэж үйлчлэгэ байж болно. Үйлчлэгэ байдаг. За энд бол юу орох вэ гэхээр одоо шаардлагатай тоног төхөөрөмж, ажлын байрны түрээсийн хөнгөлөлт, мөн жижиг зэрэг тамирчдад туслалцаа дэмжлэг авах гэх мэт юм үүсгэв. Энийг бол усаас гаргаж байгаа хөдөлмөрийн дэмжих сангаас энэ хуваарийн хөдөлмөрийн дэмжих үйлчлэгийн өрөнд бол энэ зардлыг бол гаргаж өгдөг. Манай хилцүүдэд хандсанаар тухайн дүрэгт ямар бизнес инкубатортой үйл ажиллагаа явуулж байгаа гэсэн тухайн мэдээлэл олж авна. Тэгээд дараа нь иргэн өөрөө бизнес инкубатортой хандах шаардлагатай. Магадгүй малчтад их сонирхолтой нэг залт байгаа юм л да. Гэрээгээр малчин ажилуулсан тохиолдолд жил хүртэл ингээд ажилуулад тодорхой хэмжээгээр малжуулчих юм бол тэр тухайн бүтэн жил ажилласан цалингийн малчинд одоо малчин буюу нэг ажил олгогч 1000 малчин төч гэдэг юм уу олгоно гэсэн. Ажил хийгээд л байх юм бол ажил олгоод л байх юм бол ажилд хүмүүсийг дуртай болгоод байх юм бол дэмжинэ гэж. Яруус энэ чи зүгээр түрүүн би нэг хэлээ чи зүгээр гэртээ хэвтээд байвал 21,000 төгрөг аваад л
Тэгээд одоо хамгийн хамтхан хоол хүнс хэрэглээд энэ залхуугийн байдлаас арилаач. Тэгээд одоо ажлын байр бий болгосон болгоод тэр хүмүүс дэмжлэг үзүүлсэн чинь л чамаг урамшуул гэдэг хэрэг шин. Тэр ажил олгож байгаа тэр малын эзэд ч гэсэн сонирхолтой болж шүү дээ. Би зүгээр нэг залхуу нөхрийг ингээд авахын оронд энийг бол хэрвээ дэмжих юм бол надад бас дэмжлэг үзүүлэх юм байна. Нөгөө талаас нь тэр хүн одоо ажиллаж байгаа хүнд дэмжлэг үзүүлчих юм байна гэсэн ийм агуулга орж ирж байгаа учраас энэ бол ерөөсөө ажил дуртай болгох, ажлын байрыг бий болгох, ажил сурцсан хүмүүс бол цаашдаа амьдрал авч явах нэрэг юм гэдэг агуулгаар. А нөгөө талаас нь бол би түр дахиад давтан хэлж байгаа хөгжлийн бэрхшээлтэй бас мөртлөөсөө оюун асар хүндөд потенциалтай юм хийх гээд байдаг. Айлын газар ажилд орвол болдог. Өөрснөө тэр ажил хийх юм бол тэрэнд нь мөнгө санхүүжийн дэмжлэг үзүүлэхээс гадна тэр хүмүүсийг байгуулга авч ажиллах юм бол тэрэнд нь дэмжинэ. Нэг хүнийг бол ахмад настай хүртэл тэтгэврт нь хүртэл ажиллаулсныхын төлөө одоо чамд дэмжлэг үзүүлнэ. Чи хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг ажилд авсан шин дээр дэмжлэг үзүүлнэ гэдэг. Ингэхээр бол чадвартай, мэдлэгтэй, боломжтой тэр хүмүүс дэмжлэг үзүүлэхээс гадна үнэхээр одоо нийгэмд одоо боломж олдох байгаа тэр хүмүүст одоо ажлын байр болох нэг тусулж байгаа. Нөгөө талаас энэ зүгээр энэ битээр улсаа ажлын байрны чиглэл рүү их тусгаж ярилаа л да. Хамгийн чухал юм бол тэр хүмүүсийг ойлгуулах, сургалтанд хамруулах, ажилгүй байгаагаа бүрдүүлэх. Ийм ийм газар одоо байгууллагаар ажил байна өөрөө очиж ажиллаач гэсэн гээд одоо тийм зуучлалын үүргийг бас гүйцэтгэх. Ажил олгохтой холбогдуулаач гэдэг юм яг ажилгүйтэй холбоод ярихаар ажлын байр бол байхгүй ш байгаад байгаа. Тийм. Гэтэл яг тэр ажлын байрны шаардлагыг хангах хүмүүсээ олж авахд хэцүү байна гэдэг. Ажил олох шүт маань тэрэн дээр үл их өгүүлэл тавьдаг шүү дээ тий. За тэгэхээр энэ хүмүүсийг бид нэг жоохон ч гэсэн ур чадвартай болох хэрэгтэй, жоохон ч гэсэн сургаад авах хэрэгтэй байна. Тэгэхээр энэ төр тодорхой хэмжээний үүрэг хүлээж авах хувьд тэр хүмүүс ур чадварын сургалт олох, мэрэгжил олох, дүр суулгах тий. Тийм. Ялангуяа ажлын харилцаанд ороод ирэхэд тэр хүн яаж ажлын харилцаанд орох вэ? Тийм ч төсөөллөгөө хүмүүс бас зөндөө байдаг шүү. Зөндөө байна. Ер нь бол зөвхөн их хөгжилтэй орнуудад бол энэ сэтгэл санааны эмчилгээ хүртэл хийдгэл дээ. Өөрөөр хэлэх юм бол нэг гутрамгүй үзэлд орсон хүмүүс байна шүү. Тэгээд зарим нь аригтарсан руу орчихсон, зарим зөө тэртээ дүг надад ажил олдохгүй шүү гэсэн. Тийм учраас тэр сургалтанд бол сэтгэл санааны эмчилгээ гэдэг юм сэтгэл санааны сургалт хүртэл өөр үзлийг бий болгох, ажлын байр бий болохоор чам одоо амьдрал чинь тусдын болж байна. Чи хамт олонтой болж байна. Тэгээд чи чамаг бол нийгэм хаяагүй шүү, төр зэсэг чи хаяагүй шүү. Ажлын байрыг бол ингээд бид зуучлал чамд тусуулж дээ шүү. Чамд тусуулаад ажилд оруулахын чинь төлөө нөгөө ажилд авч байгаа байгууллагч хүртэл тусалж дээ шүү гэсэн маягаар сургалтанд хамруулах. Зуучлах биржийн үйл ажиллагаа, яг тэр хөдөлмөр эрхтэй хариуцж байгаа байгууллагуудын орчингууд нь за чи одоо гагнуурч хүн байдаг юм уу эсвэл мужаа хүн байх уу ийм юм байгууллагуудаар ийм юм одоо хэрэгцээ байна гэдгийг нэг газар дээрээс хардаг. Яг тэр ажилгүй байгаа хүнийг хариуцдаг тусгай мэрэгжлтэнгүүд бий болох хэрэгтэй юм байна. Цаашдаа энэ хөдөлмөр эрхлэлтийн асуудал хариуцсан агентлагууд нь тэр бол ингээд тусгай зөвлөгөө өгдөг тийм мэрэгжлтнүүд бий болоо. Тэднээс нь бол яг мэрэгжлээр ингээд зөвлөгөө өгөхөр бол тэр нь бол аль аль талдаа ашигтай өөрөглөх юм бол тэр зөвлөгөө өгч байгаа мэрэгжлтэн бол маш мундаг том одоо мэдээллийн сан өөрөө болчихсон. А нөгөө авж байгаа хүмүүс нөх олон газар яваад ажиллаад зовоолмжийн хооронд тэн дээр үржингүүтэй ийм юм боломж байна гэж тэр газрууд нь ингээд зуучлаад өгчтэй тийм боломжууд гарч ирнэ лээ. Ажлын байртаа хадгалдуулаад ярахаар бас мэрэгжил сонгохоос л эхлээл тэр асуудал яригдах хэрэгтэй байх л да. Мэрэгжлээ сонгохын тулд өнөөдөр ингээд одоо ихтэй ахлах ангийн хүмүүс гэл тэгээд за сэтгэлийн хөдөлгөөнөөр ч гэдэг юм эсвэл өнөөдөр зах зээл дээр энэ л их сонирхолтой байгаа юм шиг байна гэд нэгдсэн ямар нэг тийм төсөөлөлгүйгээр чиг хандлага сайн мэдхгүйгээд зүүн совингороо ч юм уу ингээд мэрэгжил сонгочдаг. Тэгээ нэг салбар дээр хитрхи олон нэг мэрэгжлийн хүмүүс олцохоор тэр хүмүүс эргээд ажилгүйдлийн их нэрөө шилччих гэсэн. Тэгэхээр мэрэгжил сонгохтой холбогдлоо тийм зөвлөгөө өгөх, чиглэл өгөх, өнөөдрийн одоо зах зээлийн байдал юм байна. Зах зээлийн чиг хандлага ерөөсөө энэ чиглэл рүү байна гэдэг ч юм уу. Ийм судалгаа хийх, энэ тэр талаараа эргээд нөгөө зөвлөгөө сургалт, сурталчилгаа их талаар хийх ажлуудыг яаж тусгаж өгч байгаа. Энэ бол нэг сонирхолтой асуудал байна гэдэг. Яг ийм чиглийн одоо энэ бодлогоор нэг зөвлөгөө өгдөг газар байхгүйгээс болоод зах зээлд орсны дараа бол ерөөсөө ихэнх нь юу болох вэ? Хуульчид, банкир, эдийн засгч. Ерөөсөө ийм мэрэгжил зах зээлд маш чухал юм байна гэдэг ингээд үзсэн чинь нэг харсан чинь ерөөсөө бид инженерийн мэдлэгтэй хүн байхгүй болчихсон. Тэгэл одоо инженери сургууль тоохон болчихсон.
одоо дараагийн хандлага нь юу болж байгааг нь ерөөсөө уул уурхай мэрэгчлээ хэрэгтэй шүү. Ерөөсөө Монгол улсын одоо ирээдүйд уул уурхай болцсон гэсэн. Одоо бүгдээрээ гагнуурч, бүгдээрээ геологч болох гэдэг шүү. Гэтэл Монголын улс ордтой чуул салбар гэдэг чинь төмөр замын мэрэгчлээ хүн хэрэгтэй, мал аж ахуйн хэрэгтэй, малч хүн хэрэгтэй, хүнсний технологи хэрэгтэй, барилгын хүн хэрэгтэй гэдэг юм бол яг энэ чиглэлээр нь бол ийм юм мэрэгчлээ ирэлт хэрэгцээ байна. Энэ ирээдүй байна. А энэ мэрэгжил бол яг харьцангуй бага ч гэсэн чи нэг одоо мэрэгжил дээр 10 хүн өрсөлдөхийн оронд бол магадгүй цөөхөн мөртлөөс энэ бас ирээдүйтэй. Ийм юм зөвлөгөө өгж ийж энэ одоо хөдөлмөр эхлэлтийн зөвхөн одоо сайн нэг ажилгүйдлээс гадна цаашдаа хэрэгцээгүй мэрэгжил дээр олон хүн өрсөлдөх шаардлагагүй шүү дээ. Заавал ч дээд мэрэгжилтэй биш мөртлөөсөн. Яг одоо маш чухал мэрэгжлүүдийг бас зөвлөгөөх шаардлагатай л юм л да. Ер нь бол ажлын байрыг нэмэгдүүлэхийн тулд үндэсний яг нь мэдээж энэ жижиг үйлдвэрлэлийн хас гадна үндэсний үйлдвэрлэлүүдийг бас дэмжих арга хэмжээнүүд авах зайлшгүй хэрэгтэй гэдэг хэлсэн. Яг энэ чиглэл дээр яг тухайлсан хүн хүндээ гэхээсээ илүүтэйгээр яг үндэсний үйлдвэрлэлийг дэмжих чиглэл дээр ямар заалтууд орж ирсэн. Хурны бүтээгдэхүүн үйлдвэрийн бүтээгдэхүүн гадаадын зах зээлд гарах. Тэрийг бол дэмжих чиглэлээр одоо бас заалтууд орсон. Тэгэхээр энийг бол хууль гарлаа. Одоо гадаадын зах зээлд экспортод гарч ийн гэдэг нь бол Монголын бүтээгдэхүүний гадаадын зах зээлд экспорт өндөр үнээр гаргаж байна. Гарсан өндөр үнээрээ одоо дотоодод валют орж ирж байна. Валют орж ирэх юм бол ажлын цалинч нэмэгдэн, улс төгчөө татварч нэмэгдэн. За саяны хэлснээр одоо ингээ бүгдээр ингээ одоо хуульчлаа заагаад өгчихлөө. Одоо засгийн газар үйл ажиллагаа явуулахыг үлдчихэд байна. Одоо тухайлх юм бол тэр агентлагын хурдан байгууласаа саяны энэ яриад байгаа зүйлүүдийг одоо журам боловсруулад хурдан гаргаад ажилдаа ороосоо гэж л ингэж бодож байна. Өөрөө сая мөнгө төгрөгийн асуудал ярьж байна л да энэ. Хөдөлмөр хөдөлгөөний дэмжих сангийн одоо сан бол гадны дотны дэмжлэг тусламж тэгэл одоо зээлээс гадна хамгийн их одоо хөрөнгө мөнгийг бол хөдөлмөр хөдөлгөөний дэмжих санд улсын төсөөс жил бүр олгох хөрөнгө хэмжээ төсвийн орлогын 1% доошгүй. Төсвийн орлогын 1% доошгүй. Мөнгө ороод ирлээ гэж бодъё. Орж ирсэн мөнгийг үр дүнтэй зүг ашиглах механизм бий болох хэрэгтэй. Тэгэхэд бол хууль гарсан хуулийн дагуу засгийн газар өөрснөө журмаа боловсруулад мөнгө хэрхэм одоо хэрэгжүүл зарцуулах хэрэгтэй юм гээд ингэж бодох хэрэгтэй. Хуулийн дээр бол ямар ч байсан хөдөлмөр эхлэлтэнд дэмжигдэж байгаа юм байна. Ажилгүйд л буурах юм байна гэсэн гол санаа гараад ирчихсэн. А тэр хэрэгжих явцдан дээр сангийн зарцуулалт, хариуцлагын тогтолцоо, журам дүрм боловсруулсан дээр хяналт тавих нь бол гарцаа байхгүй шаардлагатай л да. Хүмүүсийн хувьд гэхэд ялангуяа ажил хайж байгаа хүмүүсийн хувьд гэхэд за нэг юм хандлага бий болчиход байна л да. За төр яаж дэмжих гэж байгаа бол намайг тий. Би очиод нэгэд хөдөлмөр эрхлэлтийг дэмжих газар дээр очивол нэг сая төгрөгийн зээл аятайхан шиг байж байгаа нэг зээл авчих боломж юу байгаа бол. Тэг эргээд тэрийг нэг төлөх тухай ойлголтоос илүү авах эхлээд авах тухайгаа бодог. За тэгээд хөдөлмөр эрхлэлтийн юу гэдгийг сургалт явуулъя. Эсвэл хөдөлмөр эрхлэхгүй байгаа тохиолдолд таныг ингээ ажилгүй иргэдийн бүртгэлд ингээд авъя. Хүрээд ирээгээ зарлахаар тэр бол хүмүүс ирэхгүй нь гэж байгаа байхгүй. Тийм. Ерөөсөн нөгөө жагсаалт нь гарч ирэхгүй. Тэгмүүд энэ жагсаалтанд ороод тэгээ энэ бүртгэлд орчих юм бол танд одоо ийм зээл өгнө шүү. Эсвэл сайн төгрөгийн бусдлгүй тусламж өгнө шүү гэх тэгэхээр бишгийн төлөв ирээд бүгдээр бүртгүүлчихдэг юм. Ингээд нөгөө ажилгүйдлийн юм маань өндөр болж идэг, өндөр гараад идэг чиг юм. Ийм асуудлууд байгаад байгаа л да. Ер нь зүгээр хингийн жишээнээс ингэж ярьмаар бол да. Олон хөвгтэй айлын ажилсаг айлын хүүхдүүд бол түлээ мод хаглаа өшөөж цааш тийм их гээд тэр айл өөтэ өнгөтэй гаднаа түлээгээ хураалчихсан мөсөө хураац юм байдаг бол залхуу айл юм уу эсвэл одоо их эрхэлцсэн хүүхдүүд л ажиллаж чадахгүй шүү дээ. Тэгэхээр бид бол ард түмнөө хавтгайруулсан халамжийн бодлогод оруулаад бүгдээр ингийн одоо ийм залхууд охин болгочихсон. Хөдөлмөр эрхлэлтийн одоо хуулийн гол үндсэн санаа нь бол хөдөлмөр эрхлэхгээ хүсээд байгаа. Тэгээд хөдөлмөр эрхлүүлээд байгаа тэр аж ахуйн нэгжийн дэмжид яг ажил хийх гээд байгаа тэр хүмүүсийн одоо дэмжих тийм гол санаа л да. Тэрнээс биш зүгээр одоо бэлэн мөнгө тараах одоо тийм асуудал байхгүй. Тэгэхээр яг өөрөө ч хэлж байгаа үнэн л дээ. Энэ сургалтанд хамруул тэгэхээр сургалтанд хамрах дурггүй юм болцсон. Тэгэхээр бид бол үнэхээр ажил хийх юм бол амьдралтай юм шүү гэдэг одоо энэ агуулгын хөдөлмөр эрхлэлтийн хуулиар дамжуулаад ерөөсөн төрийн бодлого өнөөдөр Монголын номер 1 асуудал ажлын байр бий болох хэвээр. Энэ хуулиар бол
хөдлөмөр эрхэлж байгаа хүмүүсийг л дэмжинэ. Тэгэхэд түүний дотроо хөдлөмөр эрхлэх боломжгүй хүндрэлтэй байгаа хүмүүсийг хөдлөмөр эрхлүүлж байгаа, өөрснөө хөдлөмөр эрхэлж байгаа энэ хүмүүсийг илүү төлөхөд дэмжих хууль л да. Төмөцчтэй улс их хурлын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд хайлтсах хэлсэн. Хууль сурталчилгаанаас та бүхэн төрөгдөг 76/26 парламент ток шоу нэвтрүүлгийн өнөөдрийн зочин улс их хурлын эрх мөшгөн Тэрэш Тав байла. Бид өнөөдрийнхөө нэвтрүүлгээр хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хуулийн талаар ярилцлаа. Тэгэхээр энэ хууль маань ямар ч байсан хэрэгжээд эхэлчихсэн байж байгаа. Нэлээ олон одоо дэмжлэгүүдийг бол ажил олгогчид болоод ажил хайж байгаа ур чадвартай мөн одоо уу чадвар эзэмшгийг боловсрохыг сурахыг хүсэж байгаа тэр хүмүүс төрөөс олон хөнгөлтүүд байгаа. Тэгэхээр энэ хуулийн заалтуудыг бас та хэрвээ ажил хайж байгаа бол идэвхтэй хайж байгаа бол нэг хараад үзээрэй. Танд хэрэгтэй энэ хуулийн заалтуудыг бол бас та олж харах боломжтой байх болоо гэж бодож байна. Вебсайтн дээр байгаа бол та тийм ээ. Нэвтрүүлгийг үзэж бидэнтэй хамт тайсан үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр дахин уулзлаа. Түр баярлалаа.